За баярлалаа. За үдээс өмнө энэ цар тахалтай холбоотой асуудал дээр их хурл онцгой анхаарах чиглэлээр үүрэг чиглэл өгөөд ингээд маргааш ярилцахаар байна. Энд одоо улсын онцгой комисс, засгийн газар, нийслэлийн онцгой комисс, энэ албагдах одоо байгууллагууд нь нэгэн сайн бэлтгэлийг хангах байлгүй дээ. Нэгэн одоо ярих асуудлууд байна шүү гэж би эхэнд нь хэлнэ. За энэ одоо хуулийн зүйлтэй холбогдуулаад энэ хуулийн зүйлийг бол дэмжиж байгаа. Надад нэг хэдэн асуулт байна. Нэгдүгээр бол энэ 8 дугаар бүлэг дээр зохиогчийн эрхийг хамгаалах, зохиогчийн эрх зөрчсөнүүдийг хариуцлага гэдэг ингээд бүхэл бүтэн бүлэг байж байгаа. За энэ зохиогчийн эрхийн хууль маань бол 93 онд батлагдаад 2000 хамгийн сүүлд 2016 онд шинэчлэн хариулгаар батлагдсан. Үүнээс хойш одоо энэ 15 жилийн хугацаанд энэ зохиогчийн эрхийг зөрчсөн этгээдүүдэд ямар одоо хариуцлага оногдуулва? Энэ талаар одоо бүх төрөл ойрн судалгаа нарийвчилсан, судалгаа гаргасан ийм зүйлүүд байна уу? Энэ талаар одоо маш их хэлам гардаг учраас би энэ асуултыг одоо зориу тавьж байгаа юм аа. Одоо энэ шинэ хуулийн төсөлдчгсэн зохиогчийн эрх зөрчсөн этгээдүүдэд хүлээлгэх хариуцлагатай холбоотой асуудал бас өмнөх хуулиуд шигэ одоо нэг тунхгийн шин чанартай ийм зүйлүүд болоод өнгөрөх үү? Үүнтэй холбоотойгоор цаашлаад асуух асуулт бол байцаагч, улсын байцаагч, оюуны өмчийн улсын байцаагч зөрчлийн тухай хуулийн заасан хариуцлага ногдуулна гэж байна. Энэ одоо улсын байцаагчийн эрх мэдлийн хүрээ, гүйцэтгүүрэг хариуцлагыг тодорхой болгож одоо хуулинд оруулах чиглэлээр ямар одоо ажил зохион байгуулва? За ийм зүйлийг одоо асуумаар байгаа юм аа. За IT чиглэлийн энэ компьютерийн програм хангамжтай холбоотой, компьютерийн програм хангамжийн эрхтэй холбоотой ийм одоо асуудлууд байгаа. Энэ одоо цаг нь багтахгүй учраас 1 минут маань нэмэгдэж байгаа юу? Нэмэгдээгүй байна уу? За Батманы бүгэн Баттардын гүшүүнд 1 минут нэмж өгөө. За байна уу? За үүнтэй холбоотойгоор би хоёр асуудал асуугаад өгье. 3 дугаар бүлэг 19.2 22.3 дугаар заалтууд байгаа. Ажилгүй эсвэгчин зохиосон бүтээлийг ажил олгогчдод мэдэгдлгүйгээр өөрөө ашиглах эсвэл 3 дахь чиглэлд шилжүүлснийг яаж тогтоох юм бэ? Энд програмыг зөвшөөрлгүй ашигласан хөгжүүлэгчид ямар аргаар яаж хариуцлага тооцох юм бэ? Энд дээр нэг тодорхой хариулт өгөөч. Нөгөө нэг юм бол энэ мэдээллийн самтай холбоотой бүртгэлийн нэгдсэн бүртгэлийн одоо тогтцоотой холбоотой ийм асуудал болж байгаа юм аа. Дундаа байгуулсан мэдээллийн сангийн эрх зүйн зохицуултыг энд одоо оруулж болох юм уу? Болох уу? Энэ талаар нэг тодорхой одоо хариулт өгөөч. Нөгөө нэг зүйл бол хуулийг боловсруулалтаа зохиогчийн бүтээлийн нэгдсэн санг байгуулах талаар ярилцсан, судалсан самтай холбогдох шинээр одоо заалт оруулах энэ асуудлыг үзсэн ийм зүйлүүд байна уу? За мөнх цэцэг гүшүү хариулъя. Цэрэн жимцэн мөнх цэцэг гүшүү микрофон. За тэгэхээр энэ зохиогч эрхийн тухай хуулийн 2006 онд шинэлэн найруулагдаад тэрнээс хойш одоо бараг 15-6 жил өнгөрсөн. Энэ хугацаанд бол гол нь технологийн дэвшил, тэгэхээр Бат-Эрдэнэ гүшүүний хэлсэн дээр мэдээллийн технологийн одоо хэрэглээ бол асар өргөцсөн. За үүнтэй уялдаад одоо яхаар гоо зохиогчийн эрхийн бүтээлийг зөвшөөрлөхгүй гэдэг юм эсвэл одоо хулгайн замаар хуулбарлах, уушруулах, интернет орчинд байршуулах ашиглах явдал маш төгэмэл байгаа. За тийм учраас яг энэ хуулийн дээр маань одоо мэдээллийн сангийн зохиогчийн эрх гэж энэ тусгай 23 дугаар бүлгийг бол оруулсан байгаа. За энэ дээр бол тэр мэдээллийн одоо сан үүсгэсэн этгээд зохиогчийн эрх эзэмшигч нь энэ мэдээллийн сангийн одоо дагуу эрхээ хамгаалуулах, за эсвэл одоо тухайн мэдээллийн санд орсон одоо бүтээлүүдээ зөрчсөн тохиолдолд одоо хуулийн дагуу одоо бүхэн хуулийн дагуу одоо тухайн этгээдэд зөрчлө оноох тухайн асуудлыг бол сайн оруулж өгсөн байгаа. За тийм ер нь бол энэ мэдээллийн сангийн одоо нийтийн аюулгүй байдлыг хангах, за төрийн байгууллагын болон шүүхийн ажиллагаанд ашиглах зорилгоор ашигласан, хөгжүүлсэн зэрэг одоо нийтэд зориулах зөвлөлдлэг бол зөрчлийг тооцохгүй байгаа. За үүнээс бусад одоо нөгөө мэдээллийн санд оруулсан эрхүүдийг бол хамгаалж байгаа. За тэгээд тэр ихний асуултын хувьд бол энэ зохиогчийн эрхийн одоо тухайн хуулийн зөрчил буюу
бусдын бүтээлийг ашигласан одоо тохиолдолд эрүүгийн болон одоо зөрчлийн тухай хуулиар хариулах ногдуулна. За энэ маань тэр одоо хуулиуд дээр бол энэ мөнгөнд торгуул байгаа. За мөн одоо тухайн хууль зөрчиж олсон одоо ашиг орлыг бол одоо хурааж авах. За тэгээ хуулийн этгээдийг бол одоо 5 сая хүртэл, за хувь иргэнийг бол 500 мянган төгрөөр торгох зэрэг ийм шийдвэрлүүд бол байгаа. За тэгэд ер нь зохиогч эрхийн тухай шинэ хуулийн одоо гол онцлог бол энэ ерөөсөө мэдээллийн технологи болон одоо сүүлийн 10 хэдэн жилийн одоо олон улсын хамтын ажиллагаа, за улсууд хоорондын одоо харилцааны улбаатаагаар, за Монголын одоо бүтээлүүдийг одоо дэлхийн захианд хүлэн шөөрүүлэх, за оюуны өмчийг баталгаажуулах, за олон улсын одоо гэрээ конвенц нийцүүлэх зэрэг ийм одоо зорилгоор хуулиуд бол тодорхой төслүүд орж ирсэн байгаа. За тэг манай ажлын хэсгээс одоо тухайлан асуусан 3-19 зэрэг заалтууд дээр бас хариулт нэмж өг. Хэрэгтэй. За сайн цаг байна уу? Тэг ажлын хэсгийн гишүүдээс энэ дээр бас тодорхой заалтууд дээр нэмж хариулт өгнө. Хорооны санал дүгнэлтээс сууж байгаа шүү. Байнгын хорооны санал дүгнэлтээс сууж байна. За одоо чим бот ундрам гишүүн асуулт асууна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэд энэ зохиогчийн эрхийн тухай одоо хууль